чинь Ардчилсан намын болоод Ардчилсан намын бүлгээс саналууд өгдөөд бас нэлээд ороод ажлын хэсэгт ороод бас идэвхтэй ойлголцоод ажиллаж байгаа. А энэ дээр нэг бас нэг гол хоёр зүйлийг бас нэг дахин тодтогч хэлхийг хүсэж байгаа нь ер нь Монгол улс өнөөдөр намдсан тогтолцоотой орон болчлоо гэдгийг тоо баримтч одоо бүхэл зүйл бас харуулж байгаа. Мэдээж яг парламентын засгалтай улсад нам чадхтаа потенциалтай байх ёстой. Гэхдээ намын гишүүдийн одоо альбан болоод альбан бус тоонуудыг нэгтгэхэд үцгэд өнөөдөр коммунист тогтолцоотой байгаа Китэд улсын коммунист намын гишүүдийн тооноос арчилсан Монгол улсын албан ёсны хатуу гишүүнчлэлтэй намын гишүүдийн тоо илүү гарчсан ийм намдсан улс руу л явж байгаа. А яг энэ хууль дээр Ардчилсан намын одоо барьж байгаа байр суурь бол энэ хатуу гишүүнчлэлээс бас татгалзъя. Хатуу гишүүнчлэл өөрөө биднийг бас тэр намдсан төрийн тухай ойлголт руу хэтрхий хөтлөөд байна. Энийнд бас олон нийт болоод нийгмийн хөгжил дэвшилч бас энийн тийм таатай биш байна гэдэг үүднээс хатуу гишүүнчлэлээс татгалзъя гэдэг байр суурийг гаргасан. За энэ одоо бас ойлголцол зөвшөлтөд ажлын хэсэгтэр бас ингэ дэмжигдээгүй. А нөгөө талаасаа ингээд улс дандсан бүтцтэй хатуу гишүүнчлэлтэй юм намууд үүсээд явж байгаа тохиолдолд мэдээж манайх шиг орны хувьд бас санхүүжилтийн асуудал гарч ирнэ. Гэтэл яг ийм хатуу гишүүнчлэлтэй улсын хэмжээний бүтцтэй ийм намууд яа болчиход байхад нөгөө талд нь санхүүжилтийн асуудал бас хэтэрхий тэмнэг хатуу байна уу? Иргэн нэг 6 сая төгрөг, аж ахуй нэгж 20 сая төгрөг. Гэтэл энэ санхүүжилтийн асуудал илүү жаахан либерал байх ёстой гэдэг ийм байр суурийг өгнө бидүүд бас илэрхийлж байгаа. Татвар төлсөн мөнгнөөсөө төлөөд иргэн аж ахуй нэгж энэ мэдээлэл вэбсайт олон зүйл дээр ил тод нээлттэй байгаа тохиолдолд энэ санхүүжилт чи өөрөө харин тэр дэмжигчдийн гишүүдийн оролцооны хамгийн дээд хэлбэр үүсдээ. Санхүүгаараа оролцсон. Гэтэе энэ ил тод байна. Энэ хуулийн дагуу мөнгөөр оролцоно гэдэг энэ концепт бол яг энэ хатуу гишүүнчлэлтэй энэ намтай тохиолдолд илүү их тийм ер нь тэгээд энэ Америкийн улс төрийн бидний даган дуурайдаг арчлыг Америкийн улс төрийн тогтолцооч гэсэн кэн их санхүү мөнгө босгох нь энэ өөрөө баг улс орон даяах рейтингийн нэг хэмжээг илэрхийлээд явдаг илүү тийм байдаг шүү дээ. Тэгэхээр санхүүжилтийн тогтолцоо илүү либерал тал руугаа тэгтээ хуулийн хүрээнд нээлттэй ил тод байх гэдэг зарчим руу илүү байх ёстой байсан юм а гэдэг ийм тодорхой саналууд бас энд гараад бас ингээд үлдээд явж байгаа. Тэгээд бусад зүйлүүдийг энэ ажлын хэсгээр эрэгцэн улс төрийн намын тухай хуулийн энэ зүйл заалтуудыг зарчмын хувьд бас Ардчилсан намын бүлэг ингээд дэмжиж бас тодорхой зүйл заалтууд суугаад ажиллаж байгаа гэдгийг бас тодхон хэлье. Асуулт бол байхгүй. За. Цогтгэрэл дараагийн үг хэллээ. За, Садмын чин зэрэг